Ясал хүндэглэлийн их танхимд Монгол улсын ерөнхийлөг цагаагийн элбэгд орж Монгол улсын тэргүүн хадагтай хажид сүрэнгийн болор манар хөрөлдсөн ирлээ. Монгол улсын эрх чөлөө тусгаар тогтнолын бэлэгдэл болсон Монгол улсын төрийн дуулыг хөгжмөжгийн коллежийн оюутны камерны симфони найрал хөгжим найрал дуучид ёслол хүндэтгэл төгөлдөр эгшиглүүллээ. Эрхэм хүндэт зочдоо их эзэн Чингис хааны мэндэлсний 853 жил Монгол бахархлын өдрийг тохиолдуулан төрийн дээд шагнал тэргүүн зэргийн одон Чингис хаан одон гардуулах ёслолын ажиллагааг нээж үг хэлнүү хэмээн Монгол улсын ерөнхийлөгч цагаагийн элбэг дорж таныг хүндэтгэлийн эндэрт гүн хүндэтгэлтэйгээр орин залъя. Эрхэм хүндэт ард иргэдээ Чингис хааны одонд эрхмүүдээ хүндэт зочид хатагтаа ноёдоо. Өнөөдөр Монгол түмний бахархалт өдөр. Монголчууд бахархлыг бүтээж, соёлыг түгээж, түүхийг эзэгнэж ирсэн агваар түмэ. Монголчууд бидний бахархал бол Монгол хүн, бидний эх орон, бидний өвөг дээдэс, бидний их түүх, гайхам соёл уламжлал, эх орны маань тусгаар тогтнол эрх чөлөө юм а. Монгол түмний түүхийг олон бахархалт хүмүүн бүтээж ирсэн юм. Тэр бүхний хаан бахархал нь эзэн богд Чингис үлээ. Бид их хаанаараа бахархдаг. Чингис хааныхаа амьдрал тэмцэл, бүтээсэн түүх, ухаан бэлгээр бид бахархдаг. Их хааныхаа хинч давтаж хүч хүрээгүй гайхамшигт өвөөр Монгол хүн бүр бахархдаг. Сайн хүн сайн өв бүтээдэг. Суут хүн мөнхийн өв үлдээдэг. Чингис хаан бол Монгол хүн бүр тамаата өв бүтээсэн юм. Чингис хааны өв бол Монгол хүн бүрийн бүтээл юм. Агваа хүн амьд түүх үлдээдэг. Түүний өвийг үр хойч нь үргэлжлүүлэн бүтээдэг.
Чингис хаан бидэнд шудраг байхыг сургасан. Чингис хаан хөдөлмөрч бүтээлч хүнийг үнэлдэг байсан. Чингис хаан атхаг муу санаа, үйлдэл, авилга хулгайг цээрлдэг байсан. Чингис хаан андын үнэнч нөхөрлөлийг эрхмэлдэг байсан. Чингис хаан улс орныхоо нийтлэг эрх ашигын төлөө муу хашрааж сайныг дэмжиж явсан. Чингис хаан Монголдо сайн бүхнээ өвлүүлсэн. Монголчууд бид их хааныхаа эрдэнэ төвийг цаг үргэлж санаж, түүнийг хүн бүр чадах бүхнээрээ баяжуулж өргөжүүлэхийг хичээх ёстой. Монгол хүн бусдаас дутуу сэтгэнэ гэж үгүй. Монгол хүн бусдаас дутуу гурлна гэж байхгүй. Монгол хүн бусдаас дутуу ажиллана, хөдөлмөрлөнө гэж үгүй. Монгол хүнд бусдаас дутах юм байхгүй. Бид гагцгүй их хөдөлмөрлөх хэрэгтэй. Гойд хичээх хэрэгтэй. Өөртөө итгэх хэрэгтэй. Өөртөө итгэсэн хөдөлмөрч хүн амжилтад хүрдэг. Өөртөө итгэсэн үндэстэн хөгжиж дэвждэг, оршдог, үргэлжилдэг. Эрхэм нөхдөө, монголчууд өнөөдөр бахархлыг бүтээсээр яваа. Түүний илэрхийлэл олон бахархалт хүмүүн энэ хүндтэй танхимд хүрэлцэн иржээ. Монгол төр үндэснийхээ энэхүү бахархалт өдрийг даширлуулж, Чингис хааны одонгоор Монгол төмнийхээ бахархалт хүмүүнийг өргөмжлөн шагнадаг уламжилтаа. Энэхүү эрхэм дээд хүндэтгэлийг өнөөдөр зохиолч яруу найрагч Гомжовын Мэнд оёод үзүүлэхээр шийдвэрлсэн юм. Мэнд оёо бол манай бичгийн мэрэгдийн дундаас Монгол улсын төрийн дээд шагнал тэргүүн зэргийн одон Чингис хаан одонгоор шагнуулж байгаа анхны зохиолч яруу найрагч юм аа. Монголын гайхамшигт өв Монгол айлбүрт манай эх орны газар үр байдаг. Мэнд оёо бол Монгол төмний бишрэлт газар шорооны нэг даргангийн хээр талд төрж өссөн хүн. Тэр Монгол язгуур өв соёл, уламжил заншил, тэр хосгүй Монгол ахуйд өлгийдүүлж өссөн, түүнийгээ тээж бүтээж дэлгэрүүлж яваа хүн бол Мэнд оёо юм. Монгол хүн бол улсаа боддог. Монгол хүн бол олныг сэддэг. Монгол хүн бол уламжилт соёлоороо бахархдаг. Өөртөө итгэлтэй монгол хүний хөлдор дэлхийн дэвжээ оршдог. Монгол төмний уламжлал соёл, бүтээл төөрвөлийг дэлхийн дэвжээнд гаргаж, олон хэлийн хүний гайхширал, бахархлыг төрүүлж чадсан хүн бол Гомжовын Мэнд оёо юм аа. Мэнд оёогийн хийж бүтээж түгээж явааг Монголын уран бүтээлчвэр хийчихмээр санагдан болжээ. Нэг үе хол байсан дэлхийн соёл, яруу найргийн дэвжээг Монгол хүн бүрт ийм ойрхон болгож чадсан гавья, зүтгэл бол яахаргагүй Мэнд оёод ногдно. Мэнд оёогийн амжилтын нууц бол Монгол уламжлал, соёлын, уран зохиолын ариун өв баялаг, бас хөв хүний бүтээлч хөдөлмөрч өөртөө итгэлтэй Монголоо гэх унган зан чанарт оршиж байгаамаа. Мэнд оёо бол өнөөдөр бүтээж төөрвөж байгаа манай зохиолч яруу найрагчдаас гадаадын хамгийн олон хэлээр бүтээл нь орчуулгадсан төгсөн авьяастай юм. Мэнд оёо бол Хятадаас Англи хүртэл, Грекээс Солонгос, Энтхэг, Япон, Америк гээд олон орны нэр хүндтэй шагнал зэрэг дэв хүртсэн уран бүтээлч юм аа. Мэнд оёо бол олон улсын яруу найрагчдын наадмаас хуучин сүмийн дээгүүр саран мандах цагдор шүлгээрээ тэргүүн шагнал хүртсэн найрагч юм. Тэрээр дэлхийн урлаг соёлын академийн байнгын гишүүн доктор. Мэнд оёо бол дэлхийн яруу найрагчдын дээд цол, Poet Laureate буюу шагналт найрагч насан туршийн цолыг алтан титэмтэй хүртсэн хүн юм аа. Лондон хотноо төвлөдөг олон улсын ПЕН байгууллагын Урал алтай хэлтний төвөөс Нобелийн шагналын уран зохиолын төрөлд албан ёсоор Монгол улсаас нэр нь дэвшсэн хүн бол Гомжовын Мэнд оёо юм. Мэнд оёо утга зохиолын бараг бүх төрлөөр бүтээл төөрвжээ. Сүүл үеийнхнээс нь гэгэнтэн шилийн богд орманыг нь нэрлэх ёстой гэж бодож байна. Мэгзэж жанраас төслөөс эхлээд монголчуудын түүх соёлын дурсгалыг судлах, сурталчлах Монгол Сувдан сондар хүртэл үндэсний бичгээ сэргээх, уран бичлэгийг сурталчлах, морин хуурын өвийг судлах түгээгээс ахуулаад Монголын соёлын сан, Монгол соёл яруу найргийн академи, соёл уран зохиол яруу найргийн сэтгүүл гаргах гээд Мэнд оёогийн оролцсон, санаачилсан, үүсгэн байгуулсан
эрхлэн удирдсан олон сайн үйлс нь Монгол төдийгүй олон улсад үнэлэгддэг юм а. Бөмбөрцгийн уран зохиол Яруу найргийн оргил руу Мэнд Оёо ганцаар очиагүй. Тэрээр өөрийнх нь илэрхийлснээр тийш Тэмэн жинтэй очисон юм. Энэ жингийн цуваа нэг яваа зогсоогүй үргэлжилсээр байгаа. Түүний хүндэт зочин төлөөлөгч удирдах оролцсон Монголын болон олон улсын олон 10 хурал чуулган үзэсгэлэн уралдаан уулзалтаж дээрхийн нэг нотлогоо юм. Мэнд Оёогийн санаачлаг хичээл зүтгэл дэмжлэгээр Монголын олон уран бүтээлч, зохиолч, яруу найрагчид дэлхийн уран зохиол, урлаг соёлын тавцсан тийш замаа засаж байна. Мэнд Оёо бол Монголын бичгийн мэрэгдийг дэлхийн түвшинд гаргах, дэлхийхийг Монголд авчрах хос урсгалын нэр хүндтэй зохиогч юм а. Дэлхийн олон хэлийн яруу найрагчид Мэнд Оёогийн санаачлагаар Монголд чуулж байсныг бас нэмж тэмдэглэе. Дээр хэлсэн бүхнийг багтаагаад Монголын уран зохиол, бичиг соёлыг судлах, олон улсад сурталчлах түгээх их үйл хэрэгт оруулж байгаа хосгүй хөв нэмрийг нь онцгойлон үнэлж, Монголын төр өнөөдөр Гомбожавын Мэнд Оёод Чингис хаан одон хүртээж байгаа юм. Мэнд Оёо эх орондооч олон улсын тавцандч олонтоо явж ирсэн Монголынхоо сайн сайхныг, уламжил, ахуй соёлыг олонд хүртээж яваа буянтай уран бүтээлчээ. Монгол уламжил соёлоор бахархал бас түүнийг нээж илэрхийлэх итгэл, чадвар, зориг бол Мэнд Оёогийн хувьд нийгмийн байгуулал эсвэл маргаан атаархлаас ангид зүйлээ. 1977 оны өдий цагтл 10 нөхдийн хамт уран бүтээлийн гал нууц үлгэмийг байгуулж зохицуулж явсан хүн бол Мэнд Оёо. Тэр үед ингэж зөвшөөрлгүй бүлгэн байгуулах нь амь ажил, амьдралд хүртэл халтай байсныг одоо цагийнхан хүн үүсгээс л эхэлж байсан эрх мэт аашлах нь юу ч гэмээр юм дээ. Тэр цагт 20 хэдтэй Мэнд Оёо дэлхийн ээж таньдаа би хайртай гэх шүлгээ бичсэнийг бодоход түүний хийж бүтээж, хүрч хүргэж, хүртэж, хүндлэгдэж яваад нь хариу болох мэтэ. Эрхэм хүндэт монголчуудаа. Монгол улс авьяаснаар дутхгүй. Харин зарим монгол хүнд өөртөө итгэх итгэл, ажил хөдөлмөр хийх ирмэлзэл сул байгааг Мэнд Оёогийн санаачилд сэдэж, хийж бүтээж байгаагаар нөхөх боломжтой гэж би харж байна. Нэг сайн хүний үлгэр дуурайл, бүтээл туурвал, үзэл санаа, үйл хэрэг олон сая хүнийг зоригжуулан дуудах нь бий. Би дээрх санаагаа дараах жишээгээр онцолмоор байна. Даргангийн гурвал гэх нэр манай орчин цагийн уран зохиолын ертөнцид алдартай. Данзангийн Нямсүрэн, Очирбатын Дашвалбар, Гомбожавын Мэнд Оёо, Зээрийн хондлоо шиг тэр багахан газартаа энэ гурав хүн холбоотой. Гэтэл Монгол хичнээн уудам нутагтай билээ. Хичнээн олон хүнтэй билээ. Хичнээн их боломжтой билээ. Хийж бүтээх эрх чөлөөтэй билээ. Тооноосоо олон санагдах Монголын ард түмэнд их ирээдүй бий. Их боломж бий. Монголчууд өөртөө итгэцгээе. Хариуцлагатай ёс зүйтэй байцгаая. Хийж бүтээхийн төлөө дор бүрнээ зүтгэцгээе. Зөвхөн ууггүй хөдөлмөр, их ажил, сахилга хариуцлага Монголыг сайн сайханд хүргэнэ. Хөдөлмөрлж байгаа, санаачилж байгаа, бүтээж байгаа бүхнийг дэмжиж, Монголын хөгжлөөс хойш нь чангааж байгаа, биднийг хагалж бутаргаж байгаа, Монголын сайн сайхнаас хулгайлж байгаа бүхнийг жигшье. Монгол хүний бүтээл нэгдсэн үндэсний байгууллага Олимпийн хөтөлбөрт орж болдгийг, монголчуудын бичиг соёл, бүтээл туурвал, амжилт ололт олон хэлний хүний бахархлыг төрүүлэх өвдөстайг. Бүр монгол хүн олон улс дэлхийн авьяаснуудын оргил тэргуунд нь оройлон хүрч болох боломжтойг Гомбожавын Мэнд Оёо та бэлхнээ харуулж байна. Ингээд Мэнд Оёо танд монгол түмний бахархалт энэ өдөр монгол төрийн тэргүүн дээд чагнал Чингис хаан одон гардуулж өгье. Монголын минь сайн охид, сайн хөвгүүд улам олон болох болтугай. Монголын бичгийн мэрэгдийн бүтээл улам холыг туулах болтугай. Монгол улс минь мөнхөд оршгэ. Баярлалаа. Ихэзэн Чингис хааны мэндэлсний 853 жил Монгол бахархлын өдрийг тохиолдуулан төрийн дээд шагнал тэргүүн зэргийн одон Чингис хаан одонгоор саярхан шагнах тухай
Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгийг ерөнхийлөгчийн хамгын газрын дарга ноён Бонцхийн цагаан уншиж санардуулна. Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 2015 оны 11-р сарын 12-ны өдөр дугаар 173 Төрийн ордон Улаанбаатар хот. Гомбожавын Мэнд оёог Монгол улсын төрийн дээд шагналд тэргүүн зэргийн одон Чингис хаан одонгоор шагнах тухай. Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1 дэх хэсгийн 7 дахь заалд Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 9 дугаар зүйлийн 1, 15 дугаар зүйлийн 1 дэх хэсгийг тус үндэслэн зарлиг болгох нь Монголын тулгуур төрийн 2224 жилийн их эзэн Чингис хаан мэндэлсний 853 жил Монгол бахархлын өдрийг тохиолдуулан дэлхийн утга зохиолын сан хөмөргийг Монгол уран сэтгэмжээр баяжуулан үндэсний соёл өвлөн уламжлах, сурталсан таниулах үйлсэд үнэтэй хувь нэмэр оруулж улс үндэстнийхээ өмнө бахархан гавьяа байгуулсныг нь үнэлж зохиолч, яруу найрагч Гомбожавын Мэнд оёог Монгол улсын төрийн дээд шагнал тэргүүн зэргийн одон Чингис хаан одонгоор шаган сугай зарлиг болгосон Монгол улсын ерөнхийлөгч Захаагийн элбэгд орж. Баярлалаа. Баяр хүргэж бүтээл тойрволын өндөр өсөндөр амжилтыг хүсэнгэрье. Одоо зохиолч яруу найрагч, соён гэгэрүүлэгч, Дэлхийн урлаг соёлын академийн хүндэт доктор, Монгол улсын соёлын гавьяат зүтгэлтэн, Монголын төрийн эрхэмдэл шагнал, тэргүүн зэргийн одон Чингис хаан одонд Гомбожавын Мэнд оёо эрхэм зочид та бидэнд хандаж хүндэтгэлийн үгээн айлтнаа. Эрхэм хүндэт Монгол улсын ерөнхийлөгч, эрхэм хүндэт улсын их хурлын дарга, эрхэм хүндэт Монгол улсын ерөнхий сайдаа, улсын их хурлын эрхэм гишүүд, засгийн газрын гишүүдээ, үзэг нэгт эрхэм ардын уран зохиолчид, үйлс нэгт урлаг соёлын зүтгэлтнүүдээ, эрхэм хүндэт зочдоо, их эзэн хааныхаа мэндэлсэн өдөр, Монгол үндэсний бахархлын өдөр, Монгол төрийн эрхэм дээд шагнал Чингис хаан одонг ерөнхийлөгчөөсөн хүлээн авах хувь ёроол тохиосонд ихэд баярлан тогтолж байна. Суут багт их эзэн Чингис хааныхаа алдраар авгалсан эрхэм дээд шагналыг би Монгол үндэстний оюуны баялагийг бүтээгчдэд өнөө цаг үед хүлээлгэж байгаа итгэл найдвар манай төрийн бодлого эрдэм соёлын салбар руу тууштай чиглэж байгаагийн илэрлэл гэж ойлгож байна. Хүмүүн төрлөختний буурал түүхэнд Монгол түмний бий болгосон үлэмжих өв уламжлал, эрдэм соёл, үнд зүйлс он цагийн тоосон дунд нэгэн үе бүдэгшээд өнөө цаг үед дахин тодрон гэрэлтэх түүхэн хувь тохиожээ. Монгол их орон газрын гүндэн үлэмжих баялагийг агуулснараа бусдын анхаарлыг татахын хамт оюуны ямар их нөөцийг агуулсан ард түмэн бэ хэмээн дэлхий бидний зүг чих тавьж ажааран ширтэж байна. Дэлхийн тайзнаа Монгол дуурийн дуучид шагшигдаж морин хураан залсан ардын урлагийнхан өрн дорныг бахархуулж ой тогтоолтын дэлхийн дээд амжилтыг Монголхон ахиулж шинжлэх ухааны шин содон нээлтүүдийн сураг сонсогдож Монгол тамирчидж одон гийсээр байна.
санаандгүй давхцал гэж бодохгүй байна. Монголчуудын оюуны энэхүү сэргэлт нь өнөөгийн соёл хүн төрлөختний анхаарлын төвд орж ирлээ. Чингисийн чулууны бичиг хэмээн алдарсан нэгэн хосгүй гайхамшигт дурсгалын тухай та бид сайн мэдэх билээ. Эзэн Чингис хаан Хорезмийн аян дайнаас их нутагтан буцах замд 1224 онд Бух Сочхой хэмээх газарт Цэнгэл наадам дэглэх үеэр 9К мэргэн 335 алд газар дахь байг мэргэн онсон тухайд чулуунд гэрэлтүүлэн сийсэн энэ бичээс түүхийн онцгой зөн совинг шивэндэг юм а. Дайнд баатарсан үйл явдлыг бус Цэнгэл наадам өнөөгийн хэллэгээр бол соёлын үйл явдлын гэрч болсон энэ бичээс Монгол хүний эрч хүч, хурд, цэцмэргэн байхын бэлэгдэл, холыг зөгнсөн илгээмж буй за. Их эзэн хаан маань энэхүү бичээсийг гэгэн оюунаараа таалж, холч мэлмигээрэн болгоож, халуун мутраараа илж тэмтэрч байсан болов уу хэмээн бодогдох бүрийд өвөг дээдсийнхэн зөм бэлэгтэй нь холбогддог юм а. Түүхийн алтан агшин дээдсийн оюун санааны эцсийг агуулж байдаг. Учираас л хойч үеийнхэн нь өв соёлоо нандинан хамгаалж үеийн үед уламжлуулан дамжуулахын учир утга бүрддэг билээ. Миний үе даргангийн хээр талд төрж алтан овоо шилийн бог тэргүүт эртний домогт улсын эрчимтэй тал нутгийн дөрвөн улиралд аян нүүдэлд агсагдаж мал сүргийн захад хүн хөлөг болсноороо бахархдаг юм а. Бидний үед айл гэрийн бурхан шүтэн ил байгаагүй. Хойморт алтан овооны чулуу, аавын морин хуур хоёр л байдагсан. Ингэж би нэгэн ширхэг чулуундч нутаг ус эх орон минь бүтнээрэн багтаж болдгийг их л багдаан мэдэрсэн. Аавын морин хуурын аялгау намайг зөөлөн намун уянганд дуртай болгож улмаар яруу найргийн минь хэм хэмнэлийг хөвөлсөн юм. Ээжийн ярьдаг үлгэрүүд, нутгийн өвгдийн домог хууч, ертөнцийг ер усаар дүрслэн ургуулan бодгод сургаж, ардын цэцэн цэлэмг үгс, шүлэг зохиол юм хэлийг уян налархай болгож өгсөн юм. Ингээд би зөөлөн уянгийн дуучин болох замыг эх орныхон хээр талаас сурсан юм а. Хорог тугал хариулж хотгаас мал хунраан усалж явхад өнөртний хүмүүсийн шүтлэгийн онг сумын гэлвэр их олддогсон. Холын бэлчээр отор нүүдлийн замд хүн чулуун хөрөг таарна. Уяан дээр дарганга мөнгөн эмээллийн гэрт ороод мөнгөн аягны хээ чимгэлийг шохоорхон харсаар биевэр өчөөхөн багаасан өөрийн ирэхгүй үл тасалдан үргэлжлэх үндэснийхэн соёлоор тэтгэгдэн уран бүтээлийн минь их ундраг Монгол язгуураасан үндэслэж эхэлсэн гэж боддог юм а. Чингисийн чулууны бичиг бүтээгдснээс яг 400 жилийн дараа өөр нэгэн гайхамшиг Монголын хээр талын чулуун элгэнд ассан байна. Монголын эх оронч яруу найрагч цогт дайж 1621 оны намар Хангай хааны цэцэрлэгийн арын ууланд гараад ихэд уяран нэгэн шүлэг хайсныг эрххя тэмдэглэн тогтоож 3 жилийн дараа буюу 1624 онд Дайчин хя Гуянбаатар хоёр дуутын хар чулуунд сийсэн нь цогтын чулууны бичиг хэмээн алдаршжээ. Цээжнээс ундарсан цэцэн бэлгийг хад чулуундан хадгалуулад бичиг соёлынхаа тэг зурлагын гайхамшигыг илтгэн цоолворлож хээрийн салхины үлээлтээр шүлэг нь хөг аялгау орон жингэнэ жигшгэлдэг ийм дурсгал дэлхийд ганцхан байгаа. Шүлгэлдэг, аялгуулдаг чулуун содор бүтээх санааг бодож олоод хойч үеийнхэндээ илгээсэн өвөг дээдсийнхэн холч мэргэн бэлэг оюуны ийм их ундрагыг асгаж цалигаалгүй, бас ширгээлгүй, аривжуулан цогцлоож авч явахын эрхмийг өв соёл минь өөрөн сануулдаг юм а. Монгол түмний түүхийн их аян нүүдлийн замд бүтээсэн соёлын дурсгалууд эх орны өргөн уудамд тархан нутагшиж ан гөрөөс шувуу жигүүртэн уул ус байгаль дэлхийтэйгэн
шүтэн барилдаж оршдгоо. Монголчууд уул усан амь сүнстэй хэмээн дээдлэн хүндэтгэж хүндчлэн харьцаж ирсэн нь учиртай. Уул болгон оройдоо милимитэй эх орны бүх улс бие биеэн харж байдаг. Дов болгон дотооддон зүрх сэтгэлдээ нутгийн бүх дов толгойд биднийг ажиглан ширтэж байдаг. Сансар хорвоо од эрхэс хийгээд гариг дэлхий хүмүүн амтан бүгд ертөнцийн нэг л хуулийн дотор шүтэлцэн оршдог билээ. 19-р зууны сүүлчээр говь нутагт аж төрж байсан ерөөлч гэлэг усангийн тухай олон домог бий. 1890 оны сүүлчээр хошуу нутаг ихэд ганцсан үед залан цэдэн самбуутай зөвсөлдсөн тэнгэрээс хурвараа гуйх ерөөл хэмээх найраг бичиж бэлдээд нутгийн аваан дээр ширгсэн булгийн эхэнд ард олныг цуглуулан цагаан эсгий дээр сөхөрж суугаад тэнгэрт хандаж дуудсан байдаг. Тэгтэл удалгүй гангийн униартай тэнгэрт үүл хуралдаж бороо орж ган тайлжээ. Өгүүлэгчийн сэтгэлээс ундарсан эрчим төгсийн үйлзэл нь газар дэлхийд хадгалагдаж буй байгалийн эрчимтэй ижил хэм хэмнэл зохилдож олон хүний хүсэл сэтгэлийн догдлолоор тэтгэгдэн хурвараа орсон гэж ойлгож болно. Үг бол хүний санаа бодол, сэтгэлгээний төлөвийг шингэн түүнийг тэн зөөвөрлөгч долгион буюу шидэт эрчим хүч юм а. 19-р зууны суу бэлэгт яруу найрагч, соён гэгэрүүлэгч Данзан Арвжаа бие гэвч бие биш, гэгэн хоосон солонго, үг гэвч үг биш, очрын гүн эгшиглэн хэмээн шүлгэснийг энгийн утгаар нь харахад хүний бие мөнх бас солонго мэт замхарна, харин үг бол очир эрдэнэ мэт батбах утга санаагаан илэрхийлэн үл эвдрэн оршино гэжээ. Бидний өвгдөөс үгийн үнцэн хүч чадал совин бэлгийг өн эртнээс сайдар мэдж амны бэлгээс аштын бэлэг хэмээн үг гэгч хэлэгдснээс хойш утга санаагаан хизээч үл алдан үргэлжлэнэ гэж сургажээ. Ам агт алдвал барьж болно, ам алдвал барьж болохгүй билээ. Иймээс үг хэлнэ гэдэг үгээр ном соёл, судар шаштар, уран зохиол бүтээн гэдэг бол маш том хариуцлага. Хэлсэн үг үхэндээ эзэн өөрөө оршиж байдаг. Бидний өвгдөөс бэлэггүй үг, ховжив, босромог хэл яриаг амны бузар, үгийн алдас хэмээн сээрлдэг билээ. Өнөөдөр мэдээллийн уудам орон зай дотор элдв гажваруу цээртэй үг хэллгүүд явган ховжив, атгаг хар санаа агуулсан гүтгэлэг харлууллын бичвэрүүд тэнэж явах болжээ. Ийм үг хэллгүүд нь өөрөөсөн хар варан муу эрчим ялгаруулж нийгмийн оюун санааг хорлоод улмаар буртаглагдсан орон зайн хэрээр байгалийн гамшиг өвчин дурхан болж илэрдэг. Тэр үр дагавар нь муу амлагчийн үйлийн мөрийг бас нөхцөлдүүлж байдагтай өнөөгийн шинжлэх ухааны мэргэд санал нэгдэж байна. Монголын шинэ үеийн уран зохиолыг түүчэлэгчийн нэг буян нэмэх нэгэн тусал яруу үг мянган лантай таацна гэж бичсэн жухам сайн үг ямар их үнцэнтэйг дуун өгүүлжээ. Мөн Монголын өөр нэг шүлэгч Хишигбат хүмүүн утга уянгийг ойлгож чадвас хөлчин чөтгөр хувилгааныг айлгаж чадмууя хэмээн аль 19-р зуун шүлгэсэн нь түүнтэй нэгэн цаг үеийн сууд зохиолч Достоевский тэргүүдний ертөнцийг гоо сайхан аварна гэсэнтэй энэ дүйцэх үг ажээ. Монголын нуус товчоонд хатгал дааны түрүүнд үгс буй гэж байдаг. Хүмүүсийн харилцаанд ч, овг аймаг хэсэг бүлгийн дунд ч, улс үндэстнүүдийн хооронд ч үгсээр харгалдан зөрчилдөх нь самуун дажинд хүрдэг шүү хэмээн алтан ургийн дээдэс маань сайдар сануулсан байх юм а. Сайн өгвөл эвийн алтан гагнаас, саар өгвөл эвдэрлийн тесрэх бөмбөг юм а. Дээрх олныг дурдахтаа би нэг зүйлийг тухайлбал үгийн өвдөс шидийг эзэмшигч, эзэмдэгч, зохиолчийн үг
өнөөгийн ертөнцид ямар чухал болохыг онцлог гэсэн юм. Зохиолч яруу найрагч хүн эхлэлнийхэн үгсийн эрдэнсийн сан хөмөргийг барьж түүнийг улам арвижуулан үндэснийхэн үнд зүйлсийг хадгалагч, илэрхийлэгч, нийгмийн оюун санааны хөтчин байдаг түүхэн хувь тавилантай. Эртний грекэд яруу найрагч нарт дипломат олгож, дайн сөргөлдөөнийг эвлэрүүлэгч, элч болгон илгээдэг байсан гэдэг. Монголын ихэс хаад сөргөлдөгчдөд хандах үгсэн шүлэглэн элчид цээжлүүлж дуу бариулрун хэмээн илгээгээд зэвсгийн хүчээс илүүтэй үгийн чадлаар ялалт олныг байгуулсан гэдэг билээ. Монголын нууц товчоог туйрвсан бичээчид нь зохиолч яруу найрагч байсан гэдэгт үл эргэлзэн. Өнөөдөр зарим хэл мөхөж, зарим үндэстэн уулсан алга болж байна. Азар бидний аялгау сайхан монгол хэл байгаллаг, увдислаг, язгуур эрчим долгионон алдалгүй өнөөдөртэй золгосон байна. Гэвч даяаршлын давлгаа эрсдэлтэй, цаг төр ороо босгаа, ертөнц ховсомтгай гэдгийг хизээж мартаж болохгүй. Тиймээс ч зохиолч бидэнд үндэснийхэн эрх ашиг, нийгмийн ёс суртахуун, хэл соёл, сэтгэлгээний үнд зүйлсээ авч үлдэхэд өмнөх бүх цаг үеэс илүүтэй түүхэн хариуцлага оногдож байна. Монголын бүх цагийн уран зохиолын үнд эрдэнсүүд, аман зохиолын шүр сувдуулах хос уянга, ертөнцийн 3 их өлгөн туйсууд, гэсэр, жангар, Монголын нууц товчоо тэргүүт, үндэсний сонгодгууд, чойжи одсэр данзан арвжаа инженаш, нацагдорж явуу хулан, эрдэнэ болон тэдний цаг үеийн мөн залгамж үеийн нэр бүхий олон зохиолч яруу найрагчдын бүтээлийг хүн төрлөختний уран зохиолын эрдэнсийн сангийн өргөөнд залахын төлөө бид ажиллах ёстой. Дэлхийн дахины оюун соёлын нэгэн их салаам учир болох Монголын уран зохиолын нийгэм түүхийн нөлөөг улам хүчрхэг болгох Монгол бахархлыг өдгөө цагийн уран зохиолчид бид бүтээж чадна. Хүн төрлөختний утга соёлын их цодгаландж нийлүүлж чадна. Өнөөдөр надад хүртээж буй эрхэм дээд Чингис хаан одонгийн утга учирыг би үүнтэй холон ойлгож байна. Сууд эзэн бог Чингис хаанаас эхлээд эгэлжирийн иргэд хүртлэн яруу найраг цэцэн бэлгийг бүтээгч, тээгч, хэрэглэгч болсон Монголын ард түмний төрн хүчрхэг хэл соёл нь тунгалаг, төмөн олон амар амгалан байх болтугай. Сайн амгалан болтугай. Анхаарал тавьсанд баярлалаа. Баярлалаа. Эгэлзэн Чингис хааны мэндэлсэн ой Монгол бахархлын өдрийг тохиолдуулан гардуулдаг төрийн дээд шагнал тэргүүн зэргийн одон Чингис хааны одон гардуулах төрийн ёслолын ажиллагаанд Монголын хүүхэд багцуулын маань төлөөлөл болсон хөгжин бүжгийн коллежийн сурагчид аялгүй их ширхээнд дээжиг өргөдөг уламжлалтай. Төрийн эрхэм дээд шагнал тэргүүн зэргийн одон Чингис хаан одонд төрийн шагналд урлагийн гавьяа сэтгэлдэн Бямбсрынгийн шарвын аялгау, төрийн шагналд соёлын гавьяа сэтгэлдэн Тангадын галсангийн шүлэг аав ээж хоёр минь, төрийн шагналд ардын жүжигчин Цэгмэдийн намсраа жавын аялгау, соёлын гавьяа сэтгэлдэн Жамцын Бадрагийн шүлэг халуун элгэн нутаг, хөгжин бүжгийн коллежийн цөөхөл найрал дуучид Камерны симфони оркестр, удирдаач Монгол улсын урлагийн гавьяа сэтгэлдэн Чулууны Жимбат.
баярлалаа. Энэхүү ёслол хөтгөлийн үйл ажиллагааны хойморт морилон саадсан эрхэм зочид та бүхэндээ болоод цэнгэр дэлгэцэн үзэн суугаа нийт Монголын ард иргэдийн аз жаргал, амжилт бүтээл, сайн сайхан бүхний дээдийг хүсэн гэрөөё. Монгол орн маань цэцгэлэн хөгжих болтугай.